боловсрох руу чиглүүлээд энэ ажлууд бид нар тодорхой түвшинд хийгдчихэд юм аа. Багшлуугчны чадварыг ярьж байгаа мөн та бүгд мэдж байгаа. Энэ өнгөрсөн сүүлийн 20 жил техник технологи ямар хууж хууль маань гэхэд 8 жилийн дотор 2 солигдлоо. Энэ юуг илэрхийлээд байна гэхээр техник технологи бол эдийн засаг бол маш хурдан өөрчлөлт өгч байна. А энэ дээр би яагаад ажил олгогчийн хариуцлага, ажил олгогчийн оролцоог дурдаад байна гэхээр бид нар одоо чинь тухайн барилгын салбарт ямар техник ашиглахаа мэдэхгүй. А энийг хэн мэдэх вэ? Ажил олгох. Ажил олгогч нь эртний эрэлт гэж яриад байгаа энийг би энгийн нэр яаж. Ажил олгогч нь би одоо ийм техник технологиг ашиглах гэж шүү. Энэ би үйлдвэрээ 2 жилийн дараа нээнэ. Ингээд надаа 10 ийм ур чадвартай 2 хүн бөгөөч гэдэг захиалга зөв өгөөд энэ төр бид нар хамтран ажиллаад тэгэхээр бид нар яг эмсүүдрээр дамжуулаад зохион байгуулалт тэгээд тухайн шаардлагатай хугацаанд нь тухайн яг үнэхээр голдохоор үнийг бэлдэж өгөхтэй л хамтран ажиллахыг ярьж байгаа. Багш гэж байгаа. Энэ сургалт ер нь мэргэжлийн боловсрол сургалтыг ингээд яриад ихэд бол би дахиад энэ бол техникийн мэрэг боловсрол, техникийн сургалт, мэргэжлийн боловсрол, мэрэгэн сургалт энэ цогцоор яригдж байгаа. Энэний чадхыг бичүүлэхээр дан багш биш байгаа. Багш нь байх хэрэгтэй байгаа. Сургалтын хөтөлбөр байх хэрэгтэй байгаа. Шаардлага гэсэн. Сургалтын орчин байх хэрэгтэй. Сургалтын хэрэглэгдэх ном дэвтэр байх хэрэгтэй. Энэ бүх мэдээллийг хаанаас хаамж яаж өгөхөөр эргэл ажил болгочтой хамтран. Жишээ нь энгийн жишээ авъя л да. Одоо төмөр зам. Одоо төмөр зам барина гэдэг. Бид нар тэр зүгээр мэдээгээр мэдээ телевиз 10 дугаар зам тээврийн яамнаас төмөр зам барих нь л гэдэг болохоос өргөн зам гэдэг нь бол сонингоос олж үзэж байгаа. Аа бүгд нөгөө өвшөө бүдүүн цагиргын гэдэг сонингоос олж үзэж байна. Дэр мод тавих юм уу, бетон дэр тавих юм бүү мө тийм үү? Хүн даацсан байх юм бүү мө. Энээс болоод тэр сургалтын хөтөлбөр бөөгжнө. Тэр нь гараад тэр багшийн өөрчлөн. Багш нь зам, номон дэвтэр болон дадлагын хаана нийлэх үү? Энэ бүгд явж яг тэр замыг барих хүнд гарч ирнэ. За баярлалаа. За товч товчоор ярьж хариулаад явчихлаа. Юу захирал. Ингээд дараа мэргэжлийн бос сургалтын тухай ярихдаа бид нар өнөөдөр хоёр зүйлийг бас нэлээд одоо юу гэдгийг бас харгаж үзмээр юм шиг байна. Юу гэхээр хамгийн түрүүн манай өнөөдрийн хүртэл явж ирсэн мэргэжлийн боловсролын бодлого бол ихэвчлэн нийгмийн баримжаатай тийм мэргэжлийн боловсролын сургалтын бодлого байсан. Та бүхэн мэдж байгаа мэргэжлийн сургуулиуд сурт ямар их хөнгөлт үзүүлж байна өнөөдөр тийм. Энэ өнөөдрийн хүртэл явж байгаа учраас одоо өнөөдөр эдийн засгийн бодлого гараад ирэхдээ зэрэг яаж мэргэжлийн боловсрол сургалтын бодлогыг өөрчлөх үү гэдэг дээр бид нар тулж ирчээд байгаа байхгүй. Тийм учраас саяын хүмүүсийн ярьдаг энэ асуултууд гарч ирж байгаа. Тийм учраас өнөөдрийн энэ одоо чуулганд хүртэл энэ эдийн засгийн өсөлтийг яаж мэргэжлийн боловсруулалтаар дэмжих вэ гэдэг талаар ярьж. Тийм учраас мэргэжлийн боловсруулалтын агентлаг маань, яам маань энэ олон газрууд тэр нийгмийн хөтөлбөрийн яам ч гэсэн бүгд оролцоод мэргэжлийн боловсруулалтын стратегийн бодлогыг маш харалтай боловсруулж гаргах хэрэгтэй. Энийгээ бол нөгөө эдийн засгаар дэмжсэн бодлого гэдэг утгаар нь илүү төлхөө бодлого гаргаасаа гэж ингэж бодож байгаа. Нэгдүгээр. Хоёрдугаарт нь өнөөдөр мэргэжлийн боловсруулалтын хэрэгцээний мэдээллийн тухай асуудал зүгээр сургуулиас хэтэхгүй байгаа байхгүй юу? Тийм учраас бид нар өнөөдрийн байгууллага дээр хөтөлбөрийн одоо бирж тэр одоо мэргэжлийн сургуулиуд тэр ажил олгогчдын хооронд нь одоо бүр ямар байдлаар байдгийг холбож өгөх хэрэгтэй. Нэмхүү сайдын тэр хэлж байгаа би санааг дэмжиж байна. Ер нь одоо тэр хөтөлбөр эрхлэлтийн сан, мэргэжлийн боловсруулалтын сан, энэ тэр энэ сангуудыг энэ тусад нь байлгадаг явдлыг ер нь одоо ямар арга зам барайдгийг нэгтгэсмаар үйл ажиллагааны хувьд нэгтгээд дараачаар нь цааш нөгөө сургалтын бодлогоудыг тэр төрөний ямар арга замаар нэгтгэх гэдэг юмнуудаа ингэж одоо авч үзмээр юм шиг ингэж санагдаж байгаа юм аа. Энийг бас хэлмээр байна. Өнөөдөр мэргэжлийн боловсруулалтын тухай асуудлыг уян хатан байх хэрэгтэй гэдэг. Гэтэл өнөөдөр хууль нь өнөөдөр жишээлбэл хөдөлмөрийн хуулийн уян хатан байдлын ямар ч уян хатан байдал байхгүй. Тэр үтгэл хөдөлмөрийн хуульгүй орнууд байна. Өнөөдөр та бүхэн боддоо мэргэжлийн боловсрол сургалтыг мэргэжилтэн тохируулаад зах зээлд тохируулаад өөрчлөхтэй зэрэг тийм бодолцоо байхгүй. Бидний өнөөдөр энэ мэргэжлийг болио тэрийг болио ихтэй зэрэг нөгөө нөхөр чинь заргалчих нөгөө багш нь. Тэгэл одоо буцаагаал нөгөө мэргэжлийг нээхээс аргагүй болж байгаа байхгүй. Тийм учраас энэ хөдөлмөрийн хууль түрүүнийг бас нэг чухал асуудал гарч ирсэн түрүүний салбар хуралдаан дээр. Өөрөөр хэлбэл өөртөө ажлын байр болгоно гэдэг. Мэргэжлийн сургуулиуд төгссөн хүн заавал төрөөс, заавал ажил олгогчдоос өнөөдөр ажил орж суух алба байхгүй. Тэр хүмүүс Монголын онцлог байна. Монголын онцлогтой тийм хөдөлмөр эрхлэлтийн бодлого явах хэрэгтэй. Тэр нэг бол өөр өөртөө ажлын байр болгох тухай асуудал. Энийг тэр хөдөлмөрийн хуулинд шингээж хөдөлмөрийн хуулийг ер нь нэлээд одоо авч үзэх шаардлагатай гэж ингэж бодож байгаа юм. Энэ 2 3 зүйлийг бас. За танаас нэг зүйл нэмээд асуучхад хүний төлөвшил, хүмүүжил, хөгжил гэдээ асуусан шүү дээ. Та яг гардаж ажиллаж байгаа үед өнөөдөр тийм өнөөдөр мэргэжлийн боловсруулалтанд маш чухал асуудлыг түрүү хөндөж ярьсан. Сурагчдын, хүүхдүүдийн хүмүүжил, төлөвшлийн асуудал ажил олгогчдын хувьд ур чадвараас эхлэв. Өөрөөр хэлбэл ажил олгогч маань юу хэлж ийн вөхтөө зэрэг энэ мэдлэгдгүй чадваргүй хүнийг 1 сар 2 сарын хугацаанд бид нар чадвартай болгож болж байна. Энэ хүмүүжилгүй хүнийг бид нар яаж чадахгүй байна гэж байгаа байхгүй. Тийм учраас энийг бий болгохын тулд зөвхөн мэргэжлийн сургуулиудын асуудал биш. Өнөөдөр бүх боловсролын асуудал эцэгхийн оройлыг өргөжүүлэх хэрэгтэй. Бага цэцэрлэгийн наснаас одоо юу ч байдгийг тэр наснаас нь эцэг эхүүд өнөөдөр сургуулийн байгууллагт хүүхдээ даатгачаад манай хүүхдийг тийм болгох гэж болмоор бодмооргүй. Ийм учраас эцэг их хэрэгтэй байна. Төрийн асуудал биш, хүмүүсийн одоо гэр бүлийн асуудал. Гэр бүлийн асуудал. Дээр нь мэдээж хэрэг сургуулиуд орно, төрийн бас олон нийтийн байгууллагууд орно, төр орно. Тэгтээ зэрэг энэ олон хүчин зүйлүүдийг нэгтгэсэн ийм хүмүүжлийн бодлого өнөөдөр хэрэгтэй байна. Төрөөс өнөөдөр хаана байна? Хүмүүжлийн бодлого, нэгдсэн бодлого өнөөдөр байна уу? Стратегийн бодлого байхгүй. Юм болгонд л өнөөдөр зүгээр юу гэдгийг чадварын тухай, ажил олгохтын тухай яриад байгаа мөртлөө хүмүүжил нь байхгүй. Харин өнөөдөр би бодож байгаа атрын аян гэж ярьдаг, үйлдвэрчийн бодлого гэж ярьдаг. Тэнд мэргэжилтэй ажлын тухай ярьдаггүй байсан байхгүй юу? Харин өнөөдөр ярьдаг асуудал нь бол маш чухал. Тэн дээр нэмээд хүмүүжлийн бодлогыг хөгжүүлэх тухай асуудлыг эргэж ярьж байгаа асуудал маш чухал. Тийм учраас засгийн газраас, агентлагаас, яамнаас ер нь хүүхдийг яаж хүмүүжилтэй болгох юм? Яаж хөгжсөн хүн болгох юм гэдэг асуудлыг эрдэмтэн мэргэдийн оролцоотойгоор боловсруулсаа гэж бодож байна. Жишээлбэл ингээд боловсрол соёл шинжилгээ ухааны яам гадаад улс орнуудад ингэдэг юм байна л да. Хүүхдийг багаас нь одоо бүдүүлгээр хэлэх юм бол IQ-гээр нь ялгаад чи темст орно, чи дээд сургуульд орно. Одоо өнөөдөр бидний хэллэгээр бол гэхдээ их соёлтойгоор өөрөө их сайхан гуталтай явах юм аа. Чи бол том болоод их сайхан гутал хийх хүүхд байна ч гэдэм үү те. Тийм бодлогыг дунд сургуулиас нь ахуулаад толгоонд чигээ явчихдаг юм байна. Тэгэхээр одоо ийм бодлогыг хэрэгжүүлэх боломж байгаа юу? Ингээ Ганди Куланда дэд сайдаас ийм асуулт байна. Энэ хэлцэх ёстой сэдвээс өөр л юм шиг надад санагдаад байна. Гэхдээ асуулт гарч ирсэн учраас дээр нь хөтлөгчд бас жоохон зарим хүмүүс жоох ялгаад хандаад байна. Намайг ярихаараа хоёр үг хэлэхэд за болоо л гэх. Юу тэр хүмүүжил төлөвшлийн асуудлыг хариулах ёстой юм уу те? Баахан асуулт гарсан л да хаана. Энэ бол өнөөдөр бидний нийгэм даяар яригдж байгаа асуудал шүү дээ. Хүүхдийг боловсролын яам дааж аваагүй шүү дээ. Боловсролын яам боловсролын бодлогыг тодорхойлдог төрийн яам. Хүүхдийг бүгдээрээ нийлжээж гэр бүл, нийгэм нь, багш нь, төрийн бодлого нь нийлжээж хүн болгодог болохоос биш боловсролын яам миний хүүхдийг хүмүүжүүлгүй болгоод байна гэдэг энэ цаг үеэс салмаар байна. Хамтдаа бид нар хүнээ өсгөж хамтдаа энэ нийгмийг авч явах ёстой. Тийм учраас боловсрол хүүхэд гэмт хэрэг хийвэл боловсролын яамны буруу гэдэг ойлголтыг асуулт тавьж байгаа эцэг эхчүүд энэ нийгмийн иргэд хүмүүс өөрснөө бас ухамсарламаар байна. Тийм учраас энийг бас хэлье гэж бодож байна. Энэ ганцхан боловсролын яам энд үр хүлээгээгүй шүү гэдгийг шударгаар хэлжээ. А хоёрдугаарт ер нь бид нар өөрсдөө хүмүүжилтэй байна уу үгүй юу гэдгийг бас харах цаг болсон юм шиг санагддгийн. Зөвхөн хүүхдээс гадна өнөөдөр манай нийгэм ямар байгаа вэ? Бид нар яаж хоорондоо зөрөлддөг вүлээ? Яаж сөргөлддөг вүлээ? Ажил хийж байгаа хүнд хэн яаж саад болдог вүлээ? Энэ маань манай хойчи бидний өвөр дээр байгаа хүүхдэд яаж харагддаг вүлээ? Тийм учраас бид нар энэ сөргөлдөхөөсөө илүү, шүүмжлэхээсээ илүү энэ гарцаа яаж олох вэ гэдэг тэр хаалгыг л өнөөдөр олж явах гэж энд бид нар сууж ийн гэж би ойлгосон. Шинэтгэлийн хорооны залуу сая асуулт тавьсан. Шинэтгэлийн хороо бол дээр үеийн хэлгээр бол төлөвлөгөөний комисс. Энэ улс орны тоо бодож төлөвлөж өгөх манай төрийн байгууллага. Энэ хүн хөндлөнгөөс юу ч мэддэггүй юм шиг өнөөдөр асуултыг тавьж байна. Харин төрөүний тэр тоо баримтуудын бид нар энэ шинэтгэлийн хорооноос эсрэгээр нэх ёстой. Дээд боловсрол яагаад ийм байна гэд асуугаад байгаа шинэтгэлийн ороодоор энэнийг тоог боловсруулж гаргаж байгаа. Тэгэхээр хариуцлагыг бид нар бүгдээрээ өрнө. Бүгдээрээ иргэнийхээ үүргийг биелүүлвэл өнөөдөр ярьж байгаа мэргэжил боловсрол мэргэжилтэй ажилчны асуудал чи бид нар хамтдаа шийдэх болно. Зөвхөн төр бүгдийг өөрөөд бусд нь шүүмжлэгч юм уу? Хөндлөнгөөс одоо юу гэдгийг бухимдаж үгээ хэлдэг байдлаас бид нар салах юм бол бид нар сайн үнэж боловсруулж чадна, сайн Монгол улсыг ч байгуулж чадна. За баярлалаа. Энэ нэг юм асуулт үлдчих хэллээ. Төр бүх зүйлийг нуруундаа өрөхгүй гэхчлээ. Одоо тэгээд Атимос компани захирлын асуулттай давхцаж байна л та. Тэгэхээр би ингэж тавимаар байна асуултыг хоёр дэд сайд нэг агентлагийн дарга нараас бусад хүмүүсээс товчхон ерөөсөө ганц үгээр л асуулт авмаар байна. Одоо жишээл юу гэдэг юм? Надад ажилтны хэрэгтэй байна. Тэгэхэд сургадаг тэр хүн байж байна тий. Тэгэхэд төр дунд нь ингээд зуучлагчийн үр гүйцэтгээд байна тий. Зуучлагч хэрэгтэй юу хэрэггүй юу гэдэг л асуултыг тавья. За эхнээс юу? Одоо төр одоо энэ үүргийг хариуцах хэрэг байна уу? Энэ олон агентлаг шаардлагатай юу? Одоо жишээл би тэр хэрэгтэй хүнэл шаардлага тавиад шууд авмаар байна шүү дээ тийм ээ. Наранбаатар хөтлөгчөө би нөгөө хүүхдийн хүмүүжил дээр хэлсэн шүү. Төр бүгдийг өрөхгүй. За ер нь. За ер нь төр бол өнөөдөр мэргэжлийн аль ер нь боловсролын аль шатны байгууллагыг эдийн засгийн үүднээс бодлогын үүднээс дэмжиж л явах үүрэгтэй. А түүнээс биш дунд нь одоо зуучлагчийн үүрэг гүйцэтгэж гэхдээ нэг зүйл байгаа. Өөрөөр хэлбэл төлөвлөгөөнийхөө дагуу нөгөө мэргэжлийн сургуулийн өнөөдөр халамж анхаарал тэртээ төргийн үүрэгт байгаа учраас тэр сургуулийн одоо юу гэдгийг нэг хүүхд оноодох сурвалжлагчдын юу зардлын хэмжээ мэдээж санхүүжилт явагд таарч байгаа байхгүй. Тийм учраас тухайн оронд хичнээн хүүхэд сурах уу, хичнээнийг сурах уу гэдэг яриа үндэслээд энэ байдал дээр төр орохоос өөр арга байхгүй. А чухамдаа зүгээр юу яадаг ажил эрхлэлтийн хэрэгцээ бол энд бол заавал төр оролцох хэрэг байхгүй. Шууд ажил олгогчийн сургууль хоорондоо холбогдох ёстой юм шиг байна. За Батбаатар. Товчхон хариулаа. Ер нь одоо мэргэжлийн боловсролын давталцааны бас нэг зорилго дотор ингээ анхны чатны мэргэжил эзэмшиж байгаа одоо залуусыг хүн болох асуудал тодорхой тавигдаа. Тэгээ тэр хүмүүс асуугаад байна л да. Тэгэхээр дайнд биднээс очиж даан улсын туршлагаа очиж судалж яхад насан туршийн боловсролын систем гэдэг даанд нэлээд том туршлага байна. Тэрний үхээр ерөөсөө тэр 10 гаруй сая хүнтэй орон гэхэд тэр залуучуудын араас насан туршид нь тэр залуучуудын араас нь ингээд хар үгээр ярих юм бол илдээд асуугаад ингээд давуулж идэг тийм мэдээллийн системтэй гэж. Нэг залуу мужаан онноор сургалтанд ороод мужаан болоод 6 сар ажилдаа орж чадахгүй байхаар чи яагаад чадахгүй вэ? Чи мэргэжилдээ сонирхолгүй байна уу? Чи муу сурсан бэ? Тэгвэл дахиад нэг өөр юмд ороод үзгээд ингээд. Тэгээ тэр хөгжилтэй орон гэтэл тэр залуучуудаа 25 нас хүртэл нь араас ингээд мэдээллийн юугаар ингээд илдээл одоо нөгөө санаа тавиал явдаг гэж. Яг тэрэн шиг манай одоо энэ яам агентлаг одоо хоёр яам байж байна, боловсролын газар байж байна. Эднүсийн функцэн дотор нэг л тэр насан туршийн боловсролыг яах тэр залуучуудын хараа санаа тодорхой мэдээллийн сантай болдог тэр функцүүдийг суулгаад өгчөөд хоорондоо уялж ивэл их зүгээр. А дээр нь нэмээд ганцхан үг хэлэхэд тэр түрүү хэлэн хөдөлмөр эрхлэлтийн сан гээд нэг сан нь ингээд нэлээд ариун мөнгөтэй байж байгаа нь мэргэжлийн боловсролыг дэмжих сан гээд хоосон сууж идэг. Тэгээ энэ хоёр сангийн хооронд нь уялдуулаад тэгээ энэ их мөнгөнөөс хамгийн түрүүнд мэдээд миний түрүүний хэлдэг мэдээллийн сантад болж авах. Тэгээд нэг бүгдийн нэг цогоороо ингээд гартаа ороод гартаа хийж авчаад хэнийгээ яаж сурах вэ? Хэнийг яаж хүн болгох вэ гэдэг системээр боловсруулчих юм бол бид уг нь их төхөмтэй болох вэ? Эрэлт нийлүүлэлтийн одоо энэ юунд төр үүрэг хэрэг байна уу? Төр үүрэгтэй байлгүй яг. Тэр одоо ингээд төгшөөгд ээж болохгүй л дээ. Хоёр яам хоёулаа ингээд юунаас биднес бодох гээд ерөөсөө төгшөөхгүйгээр эн чинь түрүүний миний хэлдэг тэр хэдхэн функцийг хоорондоо хэдүүлээ уялдуулаад төр гаргаад юм. Одоо хувийн хвшил төртөгөө зэрэгцээд ирсэн тохиолдолд бид зөрөөл тэр төрийн санаачлагын чинь хувийн хвшил дэмжээл цааш нь аваа явчих тийм боломж бүрэн байна. Төгшөөгд ээж ерөөсөө. За Баярбаатар захирал. Тэгэхээр энэ дээр би таны асуултанд ганц л өгүүлбэрээр нь хэлэхэд төрийн гүйцэтгэх үүрэг гэж байна. Тэр зуучлах үүрэг биш. Яагаад гэхээр хэрэг одоо сургууль ажил олгогч хоёрт ингээд орчих юм бол энд нэг хэсэг асуудал үлдээд